Сайн байцгаана уу? За, удаан хүлээсний эцэст Бадарчийн аялал 2 эхлэхэд бэлэн болсон байна. Үү! За энэ удаагийн Бадарчийн аялал 2 бол нэгийг бодох юм бол жоохон дүрэм дээр жоохон өөрчлөлт орсон. За, өмнө нь бол бид нар юу яадаг гэсэн, хоёр орой уралдаад Алтай тумбаг руу хэн түрүүлсэн очоод ялагч болж ирсэн те, аль баг нь түрүүлж очвол ялагч болж ирсэн. Энэ удаа бол бид уралдахгүй, нэг баг болж явж байгаа. Тэгээд одоо манай Някбагийн даасанд бол 900 төгрөг байгаа. Одоо тий 900 төгрөг байгаа тий. Тэгээд ямар ч мөнгөгүй ингээд Бадарчийн аялал хоёроо эхлүүлж байна. Тэгээд жоохон өөрчлөлт орсон гэдэг маань уралдаантай болонгуутаа бизнесийн зарчмаар явж байгаа. Тэгээд эхлээд ямар ажил хийх үү, яах вэ хийх үү бид гурав ярилцаад байна. Тэгээд ямар ч хамаагүй ажил хийгээд мөнгө олоод олсон мөнгөө арвижуулаад тэгээд одоо хэр хол явах вэ мэдэхгүй байна. Хэр их мөнгө цуглаа болсон мэдэхгүй байна. Хэд хонохоо бас мэдэхгүй. Хэд хонохоо бас мэдэхгүй байна. Тэгээд эцсийн дүнд нь ямар их мөнгө цугласан тэр их мөнгөө юу яана? Зүрх мартахгүй төсөлд хандивлахаар болсон. Энүүгээр онцлогтой болсон байгаа. Манай Бадарчийн аялал хоёр маань. Тий. За, тэгээд бид нар ер нь хаа ч явж хийж магадгүй, ямар ч ажил хийж магадгүй, тэгээд гоё тусалж дэмжээрэй. Тий. За, манай блогийг үзчихвэл тий. Тий. За, тэгээ Бадарчийн аялал хоёртой хамт байгаарай. Манайхаа явах уу? Эхэлье. За, бид гурав бас хэсэг бас суулаа, ярилцлаа. Юу хийх үү гэд. Тэгсэн энэ судлаад үзсэн чинь авто угуулах чинь цалингаа өдөртөө өгдөг юм биш үү? Тэгээд авто угуулах судлаад нэг хүн рүү яриад, найз руугаа яриад бас нэг өдөр ажиллаад цалингаа авахар тохирсоо. За, тэгээд ер нь анзаарч байгаа бол хоёр нь харагдаж байвал нэг нь зураглаач хийж байгаа гэсэн үг. Одоо Нямка хийж байна. Хэрвээ Нямка алгаар яаж би зураглаач хийж байгаа л гэсэн үг шүү. Ямар ч байсан ээлжлээд л явж байгаа. Ээлжлээд барай барай явж байгаа. Одоо бид гурав хажигч байгаа гэхээр бид гурав зайсаа орох гэж байна. Зайсаа орох гэж байна. Тэгээд одоо автобусандаа суугаад явж. Автобусандаа суугаад явж шүү, тий. За, тэгээд манай нэвтрүүлгийн ерөнхий хөтөлөгчөөр Гүнцэг үндэсний брэнд бас хамтарч ажиллаж байгаа. Тэгээд Гүнцгийн хамт олондоо бас баярлалаа гэж хэлмээр байна. Бүтээгдэхүүн бас удахгүй та нарт харуулна. Окей, баярлалаа. За, мэдээч ногоон гүрттэй ногоон гэр дээр гарна. <laughs> Манай чиг байгаарай. Үүх. Бас нэг үе бодвол бас өөй. Манайх ч бас айгүй гоё болсон юм шиг дандаа ногоон гэр дээр гарч байгаа бас. Аа? Тэгээ гоё соёлтой л доо. Хотын соёлтой залуучууд аа. Ногоон гэрлээр гардаг шүү. Аа. Man on the moon. Юу байна залуучуудаа, юу байна бүсгүүчүүдээ? За, тэгэхээр хорвоо жоохон гэрэл нэмье. Үлжүнжил дэмий суухаар урагш хөдлөе. Урд тусан саад бүгдийг даван гаръя. Амлын найз минь чамдаа би. За, Target Energy Drink нэгвэр жолоочоо, автобусны жолоочоо найранда. Тэгээ найрна нэстэй. Аа. Найрна нэстэй. Найрна. Монголчууд ч сайхан өвгөн аавтай шүү дээ. <laughs> Гайгүй шүү Тийм тий. дээ. Сайн байна уу? Таны энэгээр дайлж. Бид гурав энийг өгөөд үнэгүй явчихдаг. Хөөе, сайн байна уу? Хөө, сайн уу хаа? Та намайг таньж гинүү? Танихгүй нү? Ой, юу лээ? За. Баярлалаа. Чи нээрээ танд юм уу? Танихгүй. Ямар өнгийн автобусанд явж байна? Ямар өнгийн автобусанд суулаа? Улаан. Нөгөө ногоон автобус ер нь яасан юм? Ёо. Энэ л миний зам хэрэггүй надад нам буруу хандвал амьдралдаа буцааж авал амьдрал чам тайван байна далалам атал байгаа миний хам ярина хүмүүс худлаа сөрөг хандлага тэдний ам. Халахыг минь догшоо тэртээ хамт чи найз минь хамт уулан гэрэлгэгээ завсруулан надаа энэ унаж босно өлгөөгүй үн үргэлж дэшээ харна түшиж тулан дэмжиж тэтгэн амжилт хараагүй. Хараагүй шүү. Бүрхэг тэнгэр байсан ч гэсэн сэлбэн бусдад найдаж суухгүйгээ залуус одоо итгэн. За, манай дэрмээ аварга бууж ирлээ. За, энэ Зайсан скверын тэндээс. Тийшээ очие. Тэгөө. Тэгээ. Түгжрэхгүй харин сайхан л жоохон түгжирлээ. Жоохон дуг хийчлээ сөрөв би. Аа, гэрлэн дохион дээр л зогссон шүү дээ сая бол. За. Түгжрэлгүй л явлаа. Настай хүмүүс настай болгож ядраад байна шүү дээ. Санал харахаар дохиод байгаа байхгүй юу? Настай гээд хүмүүсээс санал авч байгаа. Эй, нэг өргөч. Сайн аваарай. Алтан шар зам өлзөтэй голтугай. Ингэж ингэж. Бурхны өмнө гिश биш. Бурхны өмнө гिश гिश гэж. Энэ дүр их гоё барилга те. Өш энэ одоо хэр их кино хийгээд хэр их мөнгө олвол ийшээ орох бол Тамтаггүй гэж. Бараг 1500 кино хийж бараг ийшээ орох юм шүү. Энэ тэгэхдээ аралтай зүгээр аймар романтик байгаа шүү дээ. Яа, цонхоо хөшгөө нээгүүтэл шууд. А? Хөшгөөний гут шууд эндээс харагдаад. Шууд ийшээ бурхан руу мөргөж шүү дээ. Бурхан шууд цонхтойгоо ойрхон гоё юм оо. За ямар ч байсан Зайсан скварын доор ирсэ. Энэ хойдлоороо ордог юм байна. Энэ юу гэж унших вэ? Энэ юу гэж унших вэ? Luxury. Luxury. А, luxury VIP car wash те. 24 7 юм байна. Вүү. За, сайн байна уу? Сайн байна уу? Сайн байцгаана уу? За, өнөөдөр чи бид гурав энэ газар чинь л ажиллах юм байгаа юм шүү дээ. За, юу вэ? Эй, за. За, манай ажил бид гуравт ажил олгогч найз. Бид гурвын өнөөдрийн одоо цалин тавих найз. Захирал. Захирал. За, хувцас солих уу? За, тэгье. За бид гурав хувцас солилцсон байна. Тэгээ өнөөдөр одоо энд ажиллана. Тэгээ манай Нямка алгүй ихэнхдээ угаана. Би ирэхэд зураглаж байгаа ажлыг хийнэ. Тэг яг солигдоо явах юм хамаагүй. Тэгээд за болох байлгүй дээ, тий. Болно. За, яаж угаалгах вэ? За, дүүц дөрвөлөө оруулчих юм да. Буудчихдээ штэ. Тэгэхгүй мэн те. Тэгэхээр ингээд а Технологи өөр болсон. Аа, би урсгачихдаг гэнэ. Тийм, одоо энэ 1 минутын дараа л шууд шүршиж байгаа л балвчээ. Балваад байгаа. А, жоо хурдтай. Аа. Аа, наа чи болж. Яг наадхаа. Сайн тойруул. Ухайс сурч ш. Ирээдүй байна. Болж гэн, болж гэн. Чи юу гээ яваад байгаа? Шээ чи. Чи нэг чи хөдөлмөрлөөд энд байгаа яваад штэ. Чи ялаа халааш явааш яагаад. Хөө шээж болтгоо. Чи ямар их шээдэг юм вэ? Йоо. Ямар. Оён болцсон юм уу? Манай ийм болцсон юм уу гэдэг. Өө энэ одоо хоёр гар орчдөг юм шүү дээ. Ажилтаа хоёр мундаг шин. Мань нөөдлөөс нь бавж явах уу? Хай. Бүр алж байгаа зүгээр дээгүүр гараад. Тийм мэдэл уусаа. Чи бас жоо ялаа алаа л яваад байгаа. Нойл мойл орж шээж мэгээр худлаа бахан зогсож угсаад байна. Хаста бялбаад л хүрэх юм аа энэ алгаа нэр. Цоорх үедээ. Яг хой яг хой хой. Хой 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 хой. Тэр юу руу сайн ухал та. Тэр номерын заслаараа сайн хийжээ. Тэгээд үү? Тийм ээ тий. Угаачихсан шүү дээ. Үгүй чи сайн наа чи дутуу яваад байна чи. Тэгвэл өөрөө ач. Өөрөө бууд. Би хийвэл хийн шүү дээ. Тэгээ хий. За харъя. Би бичлэг хийчихсэн. Дээрээс нэг чөөлж ингэж. Гол нь энэ үенүүд өгдөг шүү дээ. Яг энэ рүү сайн өгөх хэрэгтэй байхгүй. Энэ сараа маш. Энэ завсраар болж сайн хийчих хэрэгтэй байхгүй. Энэ маш их тоглож байгаа. Ингэж явах байхгүй. Энэ яа тийм. Энэ одоо юу юм? Энэ тоос өрчин юм. Секүнэ. Аа. Нааш. Юм асууя. Юу? Энэ юу юм? Энэ тоос өрч юм уу? Наа чинь одоо нөгөө нэг өвөл машинуудын нугас үлдээд байдаг. тэрийн уснуудын бүгдийг даралтаар үлээдэг. Одоо энэ нарийн үлээдэг юм уу? Тийм. А, сордог. За манай жолооч нар мэдж байгаа те ингээд сайн үлээсэн. Далгаас үлээл гээд ингээд ус ингээд гараад ирж байгаа биз. Ингээд энийг арччихаар гадаа гараад нөгөө ус ингээд засраад байгаа хгүй. Манайхан бүгд мэдж байгаа шүү те. Үлээснээр бас давуу тал байна шүү. Та хоёр яава? Ядраад байна шүү дээ. Жоохон амарч идэх үү. Жоохон ядраад байна. Жоохон энерги сэргээе л да. Жоохон эрч хүч аваад байгаа юм. Ядардаг юм байна. Яг нөгөө эхний өдөр гэдэг утгаараа нөгөө бас байж хөдөлгөөн ойрж байгаа юм дутмаг байсан те. Тэгээ гэд үдэж бас даа, ялангуяа одоо миний үеийн насны хүмүүс чинь ядархан зөв үү? Аа? Мөн үү? Мөн үү? Яа хийсэн? Янз юм. За, мэдээж хоолны цагтай. Өнөөдрийн хоол бол жигнэсэн гурилтай шүл байж таарлаа. Ажилчдын хоол бас амттай сайхан байна. Тэгээ өдөр болгон өөр өөр хоол идэг байх. Тэгэл ойлгомжтой. Тэ. Захиралтай Мэдээж одоо захиралтай хамт хоол хийж болж байгаа юм. Байгууллагын захирал гэдэг хүн бас тий. Хоолоос авах давуу хэрэгтэй. Шараа ичлээ шүү. Энэ үү? Үнэтэй цэнтэй бенз бас боломжтой. За, бид гурав энд хүрээд өнөөдрийн одоо ажиллах цаг дууссан байна. Одоо эндээс гараад бас ингээд цагтай төлөвлөгөөтэй юм зөндөө байгаа. Тэгээ энд хүрээд өндөрлөж байна. Одоо цалингаа авахад бэлэн болсон байна. Яа. За, наа гурван цалин бодсон, ингээд 195 мянган төгрөг байна. Яа. Гоё, 195 мянган төгрөг. Их мөнгө шүү. Бид гурав. Ямар ч 900 төгрөгтэй эхлээл 195 мянган төгрөгтэй болчлоо шүү дээ. Төлөвлөсөн тийм бизнесийн санаа зөндөө байгаа. Ямар ч эхлүүллээ те. Эндээс гарч байгаад те. За, тэгээд найз нь ингээд хамт олонныхоо зүгээс та гурвын юмыг сонссон. Зүрх мартахгүй энд 300 мянган төгрөг компанийн зүгээс сайн төлжтэй юм. Вау. Одоо ингээд шууд шилжүүлчих. Баярлалаа андаа. За, баярлалаа, баярлалаа. Баярлалаа. За, манай Үеийнхэн залуучууд байна. За, бас Секуна маань одоо өнөөдрийн хандивын дансыг салхи дагаллаа шүү. 300 мянган төгрөгөөр. Энэ доор гарч байгаа дансан дээр. Одоо энийг хар даа. За. IBAN авах уу андаа? За, тэгээ ганц орно. IBAN нэр 91 3 төгөө. 3 тэг 500 За. 50 35 30 31 91. Ням Хаан банк. Тий, Нямдаваа. Тэгээ гүйлгээний утган дээр нь гоё. Юу? Luxury VIP car маш. Тэгээ. Тий, тэгээд энэ болохоор яг миний Хаан банкны данс. Бид нар Баярлалаа блог, тэгээд урдны Бадарчин аялал дээр дандаа За, явуулсан шүү. энэ дансаа тавьдаг. За, дэлгэцээр авчих. Аа. За, энэ хар даа ороод ирлээ. За. За, ингээд хамгийн эхний 300 мянган төгрөг орж ирсэн байна. За, энэ андаа 300 мянган төгрөг чинь одоо зүрх мартахгүй төсөлд шууд орно. Тэгээд найзууд нь энийг ингэж бүгднийг авч байгаад хамгийн сүүлийн дугаар дээр Хаан банкны дансаа хуулгатай нь очиж гардуулж өгөх юм. Тэгээ баярлалаа андаа. За, найз нарынхаа хэлсэн юм амжилт. За, баярлалаа. Цааш нь Ажилд нь амжилт. Бадарчин аялалд нь амжилт. За, баярлалаа. Баярлалаа. Танай бас хамт олонд баярлалаа. Үнэхээр баярлалаа. За, бид гурав цалингаа аваад гарч ирсэн байна. Энд хоёулаа зогсож байгаа боловч камерын ард алгаа байгаа. Тий. Тий, тэгээ ямарч өнөөдөр яг бүтэн өдрүүл ажилласангүй, тал өдөр ажиллалаа. Тэгээ гурвуулаа нийлээд 195 мянган төгрөгтэй боллоо. Бас овоо хэдэн машин угаалаа бас энэ зурган дээр бас бид нар бас зарим нь гаргасангүй. Зарим нь жолооч нар бас зөвшөөрөхгүй байна, машин тэргээ гаргахгүй гээд. Гэхдээ угаасан л та. Тэгээ зөвшөөрсөн жолооч нарын машин нарыг угаалаа. Тий. Тэгээд одоо Luxury VIP car wash маань бол янз янзын үйлчилгээтэй байдаг юм байна. Одоо хэрвээ гэртээ гэрч байгаа юм бол бүр очиж аваад машины чи гэрээс чи очиж аваад угаачаад буцаагаад аваач гэдэг үйлчилгээ ч байдаг юм байна, тэ? Тий, тэгээд бас хэрвээ ажлын байр хайж байгаа бол манай Luxury VIP Car Wash бас угаагч бас ажилд авч байгаа юм байна. Тэгээд бас гоё найрсаг хамт олон байна. Тэгээ бас манай Бадарчин аяллын одоо зүрх мартахгүй төсөлд бас 300 мянган төгрөг бас байгууллагаасаа өгсөнд маш их баярлалаа гэж бас чин сэтгэлээсээ хэлж байна. Тий. За, тэгээд Luxury VIP Car Wash руу холбогдохыг бол дугаар нь энэ байна. 88 11 30 37. Энэ дугаар руу холбогдоол бүх мэдээлэл аваарай. За, явах уу? За, тэгээ. За, дараагийн зогсоол бид гурав одоо Бөмбөр явлаа. Тий. Тий. За, бид гурав Бөмбөр явж юу хийх гэж байгаа вэ гэхээр өнөөдөр car wash ажилласан цалин буюу 195 мянган төгрөгөөрөө Бөмбөр орж хүнсний ногоо авнаа. Тэгээд мах, гурил, одоо наран засгийн тоос тий. Тэгээ сав. Тэгэл хоолны сав мав гээд энэгээр яах ч вэ гэхээр бид гурав өнөөдөр нэг хоол хийгээд тэгээ маргааш Нарантуул зах дээр зарнаа. Нэг ёсондоо 195 мянган төгрөгийг арвижуулнаа л гэсэн үг. Бизнес л гэсэн үг. Тий, тэгээ гоё бид гурвын хийсэн гарын цуйван, тэгээ гоё чансан өндөг, тэгээ гоё халуун цай. Тий. Тий. Тэгээ бас аймар тэгж үнэтэй зарахгүй. Яг. Одоо цөөн хэд гэдгийг те яг тэр үнээр л зарна үстэй тийм ээ. Тэгнэ штэ. Тэг яг 125 мянган материалаа харж байгаад болно. Ер нь нэг ашиг гаргаж иж зарна штэ. Ер нь бол. Тий. Та нэг 30% ашиг гаргадаг ч юм уу те. Яа. 125 мянга 300 мянга болохын төлөө явна шүү гурвуулаа. Тэгээ шүү. За одоо ямар ч тэгээ Бөмбөр лүүгээ бид гурав алхаал явж л байна. Автобусанд сууна одоо. Одоо ийшээс явж байгаад автобусанд сууна даа. Гол нь нөгөө бид яагаад тал өдөр ажилласан бэ гэхээр нөгөө бөмбөр хаачих гээд байна. Ногоогоо гэсэн эрт авахгүй бол маргааш өглөө бол авч амжихгүй шүү дээ Тий. тий. За Тэгээ бид чи бас нэг бас чамгүй олон машин бас угаачихсан болохоор бас яг хоолны хүнс авна гэж бид нар угаасаа яг бодож ирсэн тий. Тий. Жог ядралтай байна. Такси орохоор бас их мөнгө үрчих гээд байна. Автобусанд сууя. За мэдээч микрофоноо цэнэглэх хэвээр. Цэнэглэхгүй болж байна уу? Тий. Тэгнэ, тэр тэгнэ. Юу алгаа чи утсаа мартсан гэнэ. Бид нар энэ гийгүүрэл хүлээгээл байж. Аа энэ зам бол онгорхол шүү дээ. Такси барь л та. Хөөе. Такси барь л та хоёроо. Мөнгө хэмнэ шүү дээ. Тийм шүү дээ. Бүгдээ таксидаа л яваад байвал Ямар мөнгө? ямар мөнгө олох юм бэ? Чи битгий ингэж залхуурч чи. За, автобусаар л явъя да. Ядаж автобусаар явна үстэй. Гэнэ. Тэгээ харин ийшээ автобус суувал түгжирчүүл бас амжихгүй болох гээд байна. Алхчих юм уу шууд Бөмбөглөө. Автобус ирнэ дээ. Гайгүй дээ. За бид гурвын хүлээсэн автобус ирж байна. Бөмбөр орно. Энэ бол Тэнгис орно. Ийшээ сууна үстэй. Ийшээ сууна. За. Сүүлд нь л оръё доо тий. Хамгийн сүүлд нь л оръё. Арынх нь дэнжи мянга гэнэ. Чү ширлэх үү? Ширлэх үү? Уг нь бол мөнгөө төлж явах ёстой л доо. Ер нь бол гэхдээ маа үзэж байгаа хүмүүс ойлгож байгаа тий. Аль болох мөнгөө хэмнээл явж байгаа. Тэгээд бас 500 төгрөгөө 1000 төгрөгөө үржүүлж ивэл бас тийм ээ. Хэрвээ энэ жолооч бид гурвыг үнэгүй явуулах юм бол бас зүрх мартахгүй төсөлд бас нэмэр болж байгаа л гэсэн үг шүү дээ. Ер нь бол Тийм шүү дээ. За ороо гуугаар андаа. Чи гоо бид гурав За гоо. Гурав гоо л та. Дандаа хүн зүйл яваад. Бөмбөглөөд өгч идэх үү? Бөмбөглөөд өгч идэх үү? Бид гурав. За баярлалаа. Хүн хилээрээ мал хөлөөрөө гэж ойлголцсон боллоо шүү дээ. Сая бол жоохон тулгачих шиг боллоо. Тэ? Тий. Тэ баярлалаа эгчээ. За автобус нь олон хүнтэй автобусанд орж ирээд суудал олно гэдэг бол жинхэнэ хийморь. Тийм ээ. Хийморьтой явна хоёулаа. Суудалдаа явж байгаа. Яндаарчлаа шүү дээ. Гоё те. Тэ. Тэгээ цүнх айгу хүнд. Сая нөө нэг зөндөө машин угаасан болохоор бас хөл бас айгу чилдэг юм байна. Ядраад байна. Дөнгөж эхний өдөр. Ер нь цаашаагаа хэр бол явж чадах юм би барах юм уу? Барна шүү дээ. Би бол жоохон шантархан маягтай л. Гэхдээ яах вэ яах нэгэнт эхлүүлсэн юм чинь заавал дуусгана. Улаанбаатарын түгжрэлд машин бие биенийгээ ширгэх бол зүгээр энгийн үзэгдэл. Йоо, эцээ эцэст ингэж суух гэж. Суугас жаргал юм аа. Жаргал шүү дээ. Янз. Man on the moon. Юу байна залуучуудаа, юу байна бүсгүүчүүдээ. За тэгэхээр хорвоо жоохон гэрэл нэмье. Үл жүжигт имийн сухаар урагш хөдөлье. Урд тусан саад бүгдийг даван гаръя. За, бөмбөр дээр ирсэн. Одоо нөгөө нэг ярьсан хүнсний бүтээгдэхүүнүүдээ авах гэж байна. Хоёр хамт хөдөлье. Туг байраа туг хүүсээ унаж тусал хөдөлмөрлөе. Хань чимэн миний зүрхэнд орших шүтэн. Хамтаа байж удвал бид бүхнийг бүтээн. Хатуу хүтэн орчлонд хайрыг салхи хүлээн. Харин энэ хорвоо дээр хамтаа мөрөө үлдээн. Нас залуу үедээ явхад амьдрал тийм дан сайхан. Найзууд дунд итгэл орших хамтаа байх бүр сайхан. Аз жаргалыг олох амархан амьдрал сайхан. Амар тайван өргөө гэртээ амгалан суух сайхан. За бид гурав бөмбөр лүү ороод бүх юмаа авчлаа. Тэгээд хоёр сагс өндөг авлаа, мах авлаа, хоолны сав авлаа. За тэгээд авсан материалуудаараа одоо хэр их хоол гарахыг бас мэдэхгүй байна. Тийм. Тоо нь бол одоо хийж үзсээ дараа л гарах байх тий. Тэгээд Гэхдээ аль болох их хоол хийхийг бодно шүү дээ. Тэгин тэгэлгүй яах вэ? Самдаа би одоо нэг сая илүү гарсан мөнгө би яач вэ? А энэ 195 мянгаас чинь юу юм бэ? 6000 орчим төгрөг үлдсэн байна. 6000 орчим төгрөг үлдэгдэл. Тэгэл одоо энийгээ одоо маргааш өглөө хоол хийх газрынхаа. Юун дээр аваач 50 да. Тэ. Тэр газараа. Тэр газараа аваач тавиад бүх юмаа аваач тавиад тэгээ маргааш өглөө хоол юм. Тэгээ өнөө орой одоо хаана унах вэ харин? За ямар ч цэнийгээ тавь. За за. За. За, баярлалаа. баярлалаа. За бид гурав яг бөмбөрийн урд талд болоо энэ нэг 24 дугаар сургуулийн чанга баруун талдаа манай найз энд нэг бейкери ажилладаг. Нарийн боо ажилладаг. Гал тогоонд нь маргааш өглөө 8 цагаас цуглаад нөгөө Нарантуул дээр зарах хоолны материалуудаа үлдээчлээ. Тэгээ маргааш өглөө 8 цагт уулзаад хоолоо юм тий. Тийм. Тэгээд бас нөгөө нэг бас цүнх мөнхөө үлдээчлээ. Тэг жоо ачаагаа жоохон суллачлаа. Тэгээ жоох нуруугаа амраах юмнуудаа үлдээчлээ. Одоо тэгээд бид гурав нэг газар хонох газраа олъё доо. Нэг газар хонох байхаа. Хонно. Яг хаана хонохоо мэдэхгүй байна. Хаана хонох вэ? Хаана хааш явах вэ? Төвөөр л явах уу? За төвлсөн дээр явах уу? Тэг. За төвлөө. За ингээд бид гурав одоо яг их дэлгүүрийн яг урд төв гудамаар явж байна. Тэгээд энд бас зөрж байгаа хүмүүсээс танайд хонж болох уу гэж ганц хоног амарч болох уу гэдээ асууна. Тэгээ энэ дээр гурвуулаа ярилцаад хамгийн царайлаг хоёр нь бас өндөр хоёр нь ярилцъя гэ. Бас найрахтаа алиас арай сайн болов уу гэж бодоод манай хоёр одоо найрнаа. Хүмүүстэй уулзнаа. Царайлагаар алгаа л ярих юм дээ. За алгаа түлхүү ер нь эхний сайн байна уу гин суурийг алгаа сайн тавиад өгөөрэй. Хойшоо явахын чи сайн яриад өгөөрэй зэ. За. За. Юу бодож байна вэ? Хонох айл бодож байна даа. Тэгээ яаж яхад бид нар нөгөө 3-ын 3-уулаа болохоор бас Хүмүүс бас төлөөд байна те. Тий. Зөвшөөрөх магадлал айгүй багасаа л байна л да. Тэг яаж яхад нөгөө нэг Холливуудын баяр болохоор нөгөө нэг гэр бүлээрээ яг хүүхдүүдтэйгээ бас тэмдэглэж мэмдэглэж байгаа айлууд бас байх шиг байна. Тэгээ одоо бүр болохгүй бол найз майз таньдаг хүн рүүгээ л уцах үү те. Одоо бүр болохгүй бол тэгээд те. Тэгээ. Яа гэж бодож байна. Одоо зөндөө л хүмүүсээс асуулаа тэгээд хамгийн гол нь бас өнөөдөр бас 5 дахь өдөр болж таарлаа. Халлоуины баяр болж таарлаа. Тэгээд хүмүүс жоохон зөвшөөрөхгүй л байгаа юм л да. Тэгэд бас зөвшөөрөхгүй хүмүүсийг бас гаргахыг бас хүссэнгүй. Тийм. Тэгээ зарим нь бас камераас зугтаад байгаа болохоор бас зугтаж байгаа нь бас шууд оруулахыг бас хүссэнгүй. Тэгээд бас нэг ийм юм бас байгаад байна. Ингээд бодоод ангууд ингээд яг хөдөөний ингээд айлд очингуут ингээд уриалгахгүй хүлээж авдаг. Одоо энэ яг ийм их хотын яг ийм хөл хөдөлгөөн байгаа болохоор тий. Тий. Янз бүрийн ингээд амьдрал энэ дунд өрнөж байгаа болохоор бас яг гэр орондоо оруулах уу оруулахгүй гэдэг юм эргэлзээтэй байгаад байна л да. Тий. Тэгээд хамгийн том асуудал нь болохоор бид гурав 3-ын гурвуулаа л байна л да. Тэгэхээр бас зарим хүмүүс нь бас ингээд уулан дэмжиж иддэг те. Тэгэхээр бас яг бас болохгүй л байгаа юм л да. Яг уу тэр юм ээ. Болно болно. Болно да. Сайн байна уу? Сайн байна уу? Завгүй явж байна. <laughs> Ер нь завгүй л. Завгүй явж байна. Хэзээ баяр тэмдэглэл явж байгаа. Тий, баяраа тэмдэглэх гээд яваа. Тэмдэглэх гээд. Аа хэзээ харих юм. Орой харих юм. Одоо орой л. 11 12 гэдэг. Тийм. Манай гурыг гэхдээ оруулах боломж байхгүй. Манай гэр маш холоо. Маш холоо. За. за. Я бас баяр тэмдэглэж байгаа юм тийм. Манайх ингээд бүгд баяртай байгаа байхгүй бид нар. Би тэд нөгөө нэг бадарчин аяллаа эхэлсэн явж л. <laughs> Яа хонох газаргүй болчоод харин бороо гуйсан чинь харин. Бороо харин новширдаг байж шүү дээ. Тоглосон Бороо 4 хүртэл яваад гинэ. Тоглосон шүү бороо. Бороо өргөнө. Бороо өргөнө гэ. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Яриа авчих уу? За, харин тахтай явж байна. Та тийм бол. Манайхан л байгаа л. Манайхан хэдүүд хэд ихтэй? Тавуулаа. Тавуулаа арай хад. Бид гурав харин хонох айлгаа явж байгаа. Би бол найзтайгаа ярилцсан юм ярих гал. Юм уух гэдэг. Аа за завгүй явж байгаа. Бид гурав нөгөө бадарчин аяллаа хийгээл явж. Аа зөв зөв. Тэгээ нэг хонох айл хайгаад л явж байгаа. зөв зөв. Тий. За за. Баярлалаа. За баярлалаа бро. Амжилт. За. За ингэ болчих бро. За тэгээ. Яасан? Юу яах? Яагаад гэж тоглосон. Аа за зүгээр баярын мэнд. Аа за баярын мэнд. За. Баярлалаа амжилт бро. Дэмжлэг олсонд баярлалаа. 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 Нилээ зарцсан. Бас яг хөө хөгжилтэй явж штэ. Аа. Чихэр өгөх чинь штэ манай бороо. За баярлалаа бороо. Аймар шуналтай тийм. За бай амжилт. Баярлалаа. За. За би одоо хүнээс ингээд ерөөсөө ойлгогдохгүй ярьж үзүүлнэ зэ. Ойлгогдохгүйгээр би ярина за. За энэ хоёр дүүгэс. Нэг колч та. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна. За наа эрдээд А? Нөгөө одоо нь хайлууны болж тээ. За. Хайлууны хоёр. Хайлууны хоёр болж байгаа чинь гарцсан эрс авсан юм. Агаас байсан шүү дээ. Аа, энэ чи шууд авч ийн өө. Ойлгох юм байна. Шууд аа гэсэн чи. За баярлалаа. За. Зүгээр ингээд орно гэсэн. Аа за баярлалаа. За. Амжилт guys. За амжилт. За. Бас. Сайн байна уу чи? 6000 төгрөгөнд таарчгаар юм байна уу? Бугуйвч мугуйвч 6000 төгрөгөнд. Бугуйвч. Тий энэ 6000 хэдий? Хэд? Аль энэ хэдий? Энэ. Энэ хэдий? Энэ 5000. 5000. За энэс нэг авчдаг. За баярлалаа. За байна. Энийг одоо зарна зөө. 10к-гаар. 500 аа юм те. 10к-гаар зарчлаа. Тэгвэл тэгэл та. За, оройн мэнд. Оройн мэнд. Бугуйвч авах уу? Худалдаж авна штэ. 20 мянга штэ. Нэр авах юм уу? Энэ чи найз охинтой юу? Найз охинтой. Краштай эмэгтэй байгаа юу? Тэгээ чи 20 мянгаар аваад яах юм? Хэн Тийм байна, тийм. Дэвэ хэзээ дэвэ юмар. За. Найз охинтой хүнд л яасан дээр явах уу? Тий. Сайн байна уу? Сайн байна уу? Хосоод уу? Аа. Тийм. Аа. Бид нартэй бугуйвч авахгүй. Карт шилжүүлэх юм уу? Шилжүүлж болно шүү дээ. Аа за шилжүүлчихээ. За. Вау, ямар гоё юм бэ. баярлалаа. Энэ бугуйвч болохоор аймар гоё үнэ цэнтэй бугуйвч байхгүй юу? Тэгээ бид хэд энэс олсон орлогын нөгөө нэг зүрх мартахгүй төсөлд хандивлаж байгаа. Та үзсэн. Аа тийм үү. Бадарчаа хэлгээд лайв үзсэн нөгөө. А тийм үү. За. Вау, ямар гоё юм бэ. Баярлалаа. Аймар шахаа хийчлээ тий. Данс нэтлээ. 50 35 Та бүхэн. Тий. Нөгөө юуны IBAN-ыг хэлэх үү? Яах юм? 50 35 30 31 91. Төмөл. За манай блогийг үзээрэй. Тэгээ энэ бугуйвч ямар гоё үнэ цэнтэй болохыг манай дугаарыг үзээд мэдрэх болно. Баярлалаа. Баярлалаа. Энэ авсан 20 мянга чинь зүрх мартахгүй төсөлд хандивлагдана. Баярлалаа. За. Баярлалаа. Маш их баярлалаа. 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 Ямар гоё сэтгэлтэй юм бэ те. Тий, үнэхээр гус гоё юм а те. Зүгээр үстэй. Зүгээр штэ. 5000-аар аваад. Тий, 5000-аар аваад 15 мянгаар зарчлаа тий. Гэтэ сайн одоо тий ойлгох хаа үзчихээвэл те. Тэр нөгөө бөмбөдөөс мах цаахан авангуудаа бараг 6 төгрөг илүү гарсан байсан байхгүй. Тэгээ 5000-аар нь бугуйвч аваад энэ 1000 төгрөг илүү гарсан байгаа. Энийг ямарсан хадгалжээ. Тэгээд сая 20 төгрөг дансарч орц тий. Тэгээд одоо ингээд нийтдээ одоо дансандаа 320 мянгатай боллоо шүү дээ тий. Болцсон гэсэн үг тий. Болцсон гэсэн үг. Тэгээд одоо үзэж байгаа хүмүүс ч гэсэн бас гоё зүрх мартахгүй төсөлд одоо donation илгээхийг хүсвэл бас одоо энэ доор гарч байгаа 50 35 30 31 91 гэсэн хаан банкны данс руу тэгээ 5 10 дахьгүй шилжүүлээрэй. Тэгээд бас хаан банкны дансны эзэмшигчийн нэр болохоор Түмэн Өлзий Нямдаваа гэж байгаа. Тэгээд бид нар хамгийн сүүлд одоо энэ Бадарчин аялал маань дуусаад тэгээд donation яг хаан банкны дансны хуулгатайгаа яг зүрх мартахгүй төсөлд яг нэр төртэйгээр бас гардуулж өгнө те. Биш. Хаана юу хийгээ яваад байгаа юм. 8 8 хэцүү. Хүн амьтаас янз бүрийн асуулт масуулт асуусан өөр. Тэгээ бас далайд дусал нэмнэ штэ те. Тий, баярлалаа. Тийм, баярлалаа. Асуултаа баярлалаа. За, бид гурав явсаар байгаад түр хорооллын эцсийн одоо арын замын яг эцэс дээр ирсэн байна. Хорооллын эцсийн 13 дахь сургуулийн яг замын ойролд өгдөг. Хабри центр энэ эзэн болохоор маа найз үүдий. Тэгээд утсаар яриад за найз минь одоо хонох газаргүй боллоо. Танайд хоно гээд. Тэгээд энэ газар болохоор яг ажлын байр нь тэгээ ажлын байран дээр нь амрахаар боллоо. Тэгээ яаж ашгүй азар 24 цаг ажилладаг байхгүй юу? Тий. Тэгээд одоо ийшээ орж сайхан амраад аймар ядарч байна. Өдөр чинь явлаа алхахлаа. Тий, баахан алхахлаа. Гол нь нөгөө өглөө маргааш өглөө эрт босно. Эрт босож нөгөө 8 цаг гэхэд нөгөө бөмбөрийн урдалд очиж нөгөө бэкрид очиж хоолоо хийнэ. Тэгэхээр тийм болохоор одоо эрт амарна. Тэгээ бас маргааш чингаа бас захаар бас хоол зарах болохоор бас баахан алхана. Тэгээ юу ч оръё те. Тий. За. Байхгүй. Манай одоо энэ Яаж суудаг вэ? Яаж суудаг вэ? Яаж суудаг вэ? Зүгээр сууж завилаа сууж штэ. Багтан штэ үзээ. Ингэж ч. Завилаа суугаар баяа салтаа урагдсан юм. Ингээ яг харагдах байхгүй юм. Урдан жил дотор өмдөө. Яасан бэ? За яаж байгаа. Бид гурав одоо найзынхаа нэг ажлын хоёр дахь дээр ингээ газар цод амрах чинь. Тэгээд маргааш өглөө их ажилтай болохоор эрт амръя. Тэгээ өнөөдрийн одоо дугаар маань энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээ дараагийн дугаараар эргэн уулзлаа. Түр баяртай. Сайхан амраарай найзуудаа. Тэгээд Бадарчин аялалтайгаа цуг байгаарай. Баярлалаа. Би яг бичлэг явж дуудах. Юу байна залуучуудаа, юу байна бүсгүүчүүдээ. За тэгэхээр хорвоо жоохон гэрэл нэмье. Үл жүжигт эмийн сухаар урагш хөдлөе. Урд тусан саад бүгдийг даван гаръя. Амлын найз минь, чамдаа би чинь амлая. Амьдрын хайр минь, чамтайгаа би амьдрий. Юу ч болсон хаач дуурсан хоёул хамт нүдлээ. Туг байраа туг хүүсээ унаж туслах хөдөлмөрлөе.